Эрхэм үзэгч та бүхний амрыг ирээ. Хилчин студиэс бэлгэх үргэдэг сөлтөмийн дэрэгдээс нэвтрүүлэг эхэлж байна. Энэ дугаартаа бид хил хамгаалах ерөнхий газрын хамгаалалт, үйлчилгээ, аж ахуй хангалтыг хариуцсан зохион байгуулдаг Хилийн зэргийн ТИК 253 дугаар ангийн аль бүл ажиллагааг сурвалжлан үзүүлэхээр бэлтгэлээ. Яг одоо миний зогсож байгаа энэ талбайг тус ангийн хамт олон хэдхэн өдрийн өмнө өөрсдийн хүчээр засварсан гэдгийг бас онцлон хэлмээр байна. Ингээд Хилийн зэргийн ТИК 253 дугаар ангилуу хамтдаа харцгаая. За манай анги 1982 оны 10 сард нийгмийн аялал хамгаалах яамны сайдын тушаалаар анх Хилийн ба дотоодын зэргийн ерөнхий газрын нэгдсэн засвар нэртэйгээр анх байгуулагдсан. За ангийн одоогийн байрлалд 2021 онд шилжиж 2022 оны хууль зүйн дотоод зэргийн сайдын тушаалаар Хилийн зэргийн ТИК 253 дугаар анги болж үйл ажиллагаа явуулж байна. За ангийн нэг үндсэн чиглэл бол хил хамгаалах ерөнхий газрын байрлалын одоо харуул хамгаалалт аюулгүй байдлыг хангах. За автомашин техникийн бэлэн байдлын одоо бүрэн бүтэн байдал мөн одоо бэлэн байдлыг хангах, хилд ялангуяа үр гүйцэтгэх бүх машин техникээр хангах. Хил хамгаалах байгууллагын хэмжээнд барилга байгууламж, за сантехникийн шугам сүлжээ, хүнсний тоног төхөөрөмж, за дээрээс нь сэргийлэх одоо эрчим хүчний засвар үйлчилгээ хийдэг. Мөн одоо суудлын автомашин техникийн засварыг одоо суурин болон хөдөлгөөнт байдлаар зөвхөн байгуулах болон бусад хуулиар хүлээсэн чиглэлийг одоо гүйцэтгэдэг ийм онцлогтой анги. Өдгөө 42 дахь жилийн түүхээ бичиж буй Хилийн зэргийн ТИК 253 дугаар ангийн туршлагатай хамт олон энэ онд хил хамгаалах ерөнхий газрын өргөтгөл ашиглалтанд оршинтой холбоотойгоор барилга орон сууц ашиглалтын алба томоохон ажлуудыг хийж гүйцэтгэжээ. Тухайлбал шуурхай удирдлагын төв, генерал танхим, ёслол хүндэтгэлийн танхим, өргөө гэрийн гадна тогтцолт, хүндэтгэлийн талбайн засвар гэрэлтүүлэх зэрэг 70 гаруй өрөө тасалгаанд урсгал болон бүрэн засвар хийж гүйцэтгэж барилга байгууламжийн дотор гадна өнгө төрхийг сайжруулсан байна. Манай одоо бие бүрэлдэхүүн ахлагч нараас энэ ажлын одоо онцлог, энэ хил хамгаалах байгууллагаас төвшүүлсэн зорилтыг хэрхэн хангах биелж байгаа талаар бас илүү асуулт тэднэр маань бас дэлгэрэнгүй тодорхой бас ярих байх. Тийм учраас би бол энэ нэвтрүүлэгт ахлагч нараа одоо илүү төлхөө оролцуулахыг хүсэж байна. За нэг фойн намжлын мигмарчлон гэдэг Хилийн зэргийн 253 дугаар ангид барилга орон сууц ашиглалтын албанд мужаа албанд шаардлал дээр ажилдаг. Энэ миний сууж байгаа нь болохоор генерал танхим гэд бидний манай албаны дэ хийсэн хамгийн чимхлүүр ажилтай өрөө байгаа. За бүх ажлын одоо гараараа модын нүртэл өөртөө гараараа болсууж өнгийг гаргаж ингээ хавтангаа өөртөө зүсч гоёлын хавтангаа наах. Ер нь бол хамгийн их чимхлүүр ажилтай өрөө байсан. Энэ өрөө бид нэр 14 хоногийн дотор ер нь хийж дуусгасан байгаа хамтлаараа. Хамгийн удаан ажилласан өрөө нь хүндэтгэлийн танхим байгаа. Эсрэгтлийн өрөөнд ажилласан. Ер нь бол нэг 20 гаруй хоног ажилласан. Бас нөгөө чимхлүүр ажил ихтэй болохоор тэгээд ажилласан. Ингээд өөрсдөө гоё зассан болохоор тэгээд орж ирээд ингээд сууж маад харахаар их гоё байд. Өөрсдөө нөгөө жоохон бахархаад ийм засал ингэж хийсэн гэдэг ингээд хүмүүсийн хүртэл ярьж байгааг ингээд сонсохоор бас их гоё урам авч тэгээ цааш нь шүү илүү тэгээ сайн гоё юм хийгэл төсдөг дээ.
За сайн мэд санаа. Тэг 253 дугаар ангийн цахилгаан шлифчэнтэй тахлагч байна. За миний ажлын нэг объекттэй бүнд танилцгаая. За би энд яг одоо 104 татын 38 тийжлийн тогт салгаж байна. За энэ юу ямар өрөө вэ гэхээр А корпус ерөөхд тийжл хариуцсан шийднээр байгаа. Энэ маань одоо хэрвээ хямар хязгаарыг тог тасарлаа гэж бодоход автоматар манай ангийн уртл дизел байгаа. Тэр нь автоматар өөрөө асаад энэ дахин тог ирнэ гэсэн үг. Тэгэхээр ер нь бол тог тасарсан ч манайх тогтой байна л гэсэн үг. За хилийн отроо заставаар явгаад урайлах юм байдаг нэг гой таалагддаг. Тэгээд ажиллаад дуусгаад тогоо өгснөй дараа тэр хүмүүсээ баярлж байгааг харах их гоё байдаг та. Би өөрөө 2020 оноос хойш бодибилдинг гэхийн спортоор хичээллээд одоо хүрсэн байна. Та энэ хугацаанд одоо анх удаагаа Улаанбаатар хотын аварга шалгалтын тэмцээнээс хүрэл медаль авчээлаа. Тэгээ 23 оны Улаанбаатар хотын аваргаас бас төрүүлж хотын аварга болсон. Тэгээ энэ жил Монгол анх удаагаа одоо Азийн 57 дахь удаагийн аварга шалгалтын тэмцээн бас Монгол улсад маань анх удаагаа зохион байгуулагдаад энэ тэмцээнд бэлдээд одоо 3-4 төрөлд оролцож 3 алт, 1 мөнгөн медальтай оролцож ингээм амжилт үзүүлсэн байгаа. За манай энэ спорт залмаар болохоор 2021 оноос анх удаа ашиглалтанд орсон байгаа. Шинжлэхтэж. Тэгээд энд маань болохоор одоо манай хил ам ол хөрөнгө газар болон манай тус ангийн албаа агчид одоо энд үйлчлүүлдэг байгаа. Тэгээд тухайн одоо техникийг дасгалыг боловсруулахад бол одоо бүрэн боломжтой ийм техник хэрэгслэр хангагдсан байгаа. Хилийн цэргийн ТЭК 253 дугаар ангийн нийт бүрэлдэхүүний 65% тусгай мэрэгжил эзэмшсэн ахлагч бүрэлдэхүүн эзэлдэгэ. Ахлагчийн бүрэлдэхүүнд 10 гаруй жил ажиллаж, офицерийн игнийнд өөрийн мэдлэг ур чадвараараа тэнцэн орж, хамт олонхоо итгэлийг хүлээн ажиллаж буй шинхэн офицерийг нэвтрүүлгийн энэ хэсэгт онцолж байна. За, тасралтгч төвшин жаргал маань бол хил хамгаалалт байгууллагад 12 дахь жилдээ ажиллаж байгаа. За, байгууллагын хэмжээнд байгаа барилга ашиглалтын инженер гэсэн мэрэгчлээ ганцхан хүн байгаа шүү дээ. Энэ одоо мэрэгжлийнхаа тухай ярихгүй юу? Барилга ашиглалтын чиглэлээр бол манай ингээд та хил хамгаалах ерөнхий газар болон хилийн зэргийн анги отроо заставуудад хүрч ажилладаг байгаа. Бүлгүүд томлогдоод за үндсэн чиглэлийг биелүүлээд яваад байгаа. Таны хувьд анх ямар албан тушаалд тамирчилж байсан бэ? Анх бол засалчин албан тушаал дээр ахлахчин орнтон дээр тамирчилж байсан. Барилгын засалчин. Тийм, барилгын засалчин. Тэгээд засалчнаар хэдэн жил ажилласан бэ? Засалчингаар 11 жил ажиллаад одоо сүүлийн жил барилга ашиглалтын инженерийн албан тушаал дээр тамирчилсан. Хариуцч хийж байгаа, хийлгэж байгаа ахлахчин нар маань бол ер нь бол мэрэгжлийн гэдэг утгаараа явж байгаа. Тусгай мэрэгжлийн гэдэг утгаараа. Тусгай мэрэгжлийн гэдэг нь яа гэвэл ихлээр энэ тэндээс хүн одоо гадны компанид оруулахгүйгээр манайх зөвхөн засараа хариуцаад хил хамгаалах юм хийх газар тал татарцлаа мэрэгжлийн өндөр түвшинд хийж үзтдэг. Манайх чинь нэг ажил руу орохлоороо ер нь л сэтгэлээсээ хийдэг шүү дээ. Сэтгэлээр яг өнөөдөр энийг дуусгах гэсэн яг төлөвсөн ажлаа дуусгаж хийж байна. Орой хэдэн цаг болж байгаа ч гэсэн яг л төлөвсөн ажлаа л гүйцээж яж бодож байгаа. Бодох тийм л сэтгэлтэй гэх юм уу да. Олон нийт ч хамт олно гэх юм уу. За, барилгын засвар ажил эд явагдаж байгаа шиг байна тийм. Энд ч одоо хилийн зэргийн мөдийн болсон лөө. Тийм, хуучнаар бол хилийн зэргийн төв архив байсан. Одоо бол мөдийн зэргээр одоо хамтлаад нийтлэн байгаа юм. Аха. Барилгын ажил юу хизээнээс эхэлсэн бэ? За, барилгын ажил бол өчтөрөөс эхэлсэн байгаа юм. Өнөөдөр бол ингээд зөвхөн таасны ажил явагдаад. Нийтдээ энэ юу нэг хэчнээн метр квадрат байна? Нийтдээ энэ яг шалаараа амжих юм бол 120 гаруй метр квадрат.
нэг яг л одоо орчин үеийн стандартад нийлсэн тийм музейн бүх шаардлагыг хангасан тийм объект болгож тохижуул хаал ажиллаж байна тийм. Тийм яг нөгөө чанар стандартын дагуулыг болохоор ажиллаж байгаа да. Одоо энэ дээр жишээ нь таазан дээр одоо хар сэтгэлийн тааз яваад. Тэгээ ханамуд дээр нь болохоор дуу ойлгогч нөгөө нэг дуу тусгаарлагч акустик автом бол. Тэр бүгдийг нь наачаа. Тэгээ шалны ажил явагдал гэрэлтүүлэг явагдал тэгээд бол. Ажлууд нь явагцаар байгаа. Яг ингээд одоо хэрэгжтэй тэгээ хүлээлгэж өгөхөд та бүхэнд юу нэмар сэтгэл төрдөгөө. За ер нь бол яг ингээд хүлээлгэж өгөх явцд бол дараа нь маш ам сайтай байдаг. Оо ийм байсан байлаа, ийм болгочлаа гэх тээ. Тэрнээс бид нэр айгаа орон зэрэг амж цааш татах ажлыг олон их шүртэй хийж өгдөг та. Тус ангийн хамт олон энэ онд хилийн зэргийн 7 ангийн 25 салбарт 3 кВт, 5 кВт, 10 кВт-ийн нарны цахилгаан системийн 624 ширхэг цэник хураагуурыг шинчилж, 2 ангид 5 тонны махадгалах хөргөөр, 8 ангид хөргөөрийн байр угсарч, 4 ангид ус цэвэршүүлэх төхөөрөмж суурилуулан засварлаж, тус тус хүлээлгэн өгсөн байна. Сүүдийн нэг жилд бол хилийн зэргийн 257, 277 халах гол менинги өтрөдөөр хөрвөлтийн тоног руу юмж засварлах сөрлөх ажил гэж үзтгсэн байгаа. Мөн хөлийн өтрөдөдийн ставуудад 10 м кубын махатлах өргөөр огсорсон. Хөлийн ангиуд дээр болохоор 40 м кубын хөргөөр махатлах өргөөр огсорч ажиллагаанд орсон байдаг ба. Хөргөөр огсорх нь одоо хилчдийн цаашдын аж ахуй амьдралдаа сайжралт орно. Өвөл зүнгийн амх одоо нойд мах эдэх хилчдийн амьдралыг амдэр танилын хэрэгцээтэй зүйл байгаа. Хилчдэн маань маш их сэтгэл хангалуун хүлээстэй гой хүлээж авдаг. Хилчдийн амдэрдийг дэжлүүлэх хэнийх хүлсэд дагар биелэн гар бие оролцож байгаа маш их сэтгэл хангалуун байдаг. Барилгачин, цахилгаанчин, засварчин, мужаан, жолооч, харуулчин гээд төрөл мөрөглийн алхагчид энэ ангийн хөдөлгөх хүч юм. Тус ангийн харуул хамгаалтын алба, автотехникийн алба, нисэх албаны үйл ажиллагааг энэ хэсэгтээ онцолё. Эхний алба харуул хамгаалтын алба. За манай анги үндсэн үүрэг нь бол харуул хамгаалт аюулгүй байдлыг хөн боглох үндсэн үүрэгтэй. За энэ үндсэн үүргийн хуучин бол одоо гадна талын харуул хамгаалт хоёр шалганараа хамгаалтыг зохион байгуулж байсан бол энэ жилээс одоо буцаж орон тоон дээр нэмэгдэж үүрэг орчихсон. Буцаж орон тоон дээр бас ерхий газрын харуул хамгаалт аюулгүй байдлыг өвцөр хянах шапротер гэж хавтан шалтгаалтууд томилоод одоо ингээ хэлхамгаалах ерхий газрын агуудыг ингээ харуул хамгаалтыг зохион байгуулад эхэлсэн байгаа. За одоогийн байдлаар бол харуул хамгаалтын 3 одоо хувийн зар зохион байгуулж байна. 1-р 24 цагаар, 2-р одоо өдрийн цагаар, 3-р одоо шөнийн цагаар гэсэн ийм 3 хувилбартаагаар зохион байгуулж явуулж байна. За харуул хамгаалт аюулгүй байдлын тасаг маань үндсэндээ 7-8 офицер 10-гаар ахлагчийн бүрэлдэхүүнтэйгээр одоо халуун ажиллагаа зохион байгуулж явуулж байна. Ер нь одоо энэ бүх төрийн болон хувийн хвшилүүд бол энэ аюулгүй байдал гэдэг юм нормод тавигддаг. Үүнтэй холбогдуулаад өнгөрсөн жилээс энэ жилээс одоо бүх ангиуд аюулгүй байдлыг хангах төлөвлөгөө гэдэг зүйл хэрэгжүүлж эхэлж байгаа. Энийг бол одоо манай ангисан ажлаад одоо хийсэн бүх ангиуд одоо энэ аюулгүй байдал хангах төлөвлөгөөтэй болсон. Энэ төлөвлөгөөгөр энэ яг одоо энэ барилга байгуулж ангиа яаж хамгаалах юм бэ гэдэг юм онцлогтой энэ төлөвлөгөөний хамгаалж. Энийний хүрээндч бас одоо энэ манайх яг ерөнхий газрынхаа объектуудыг одоо холж хамгаалах үндсэн үүргийнхаа хүрээнд мөн хүчтэйч нэмээд хамгаалалтаач бас зохион байгуулж явуулж байгаа. Хэл хамгаалах байгууллага 2022 онд нисэх албаа дахин байгуулж хилчид шаардлагатай тохиолдолд хилийн альч хэсэгт нисэх онгоцоор хүрэх боломжтой болсон. Тус албаны хилийн нисэх хэсэг нь хилийн зэргийн 253-р ангийн бүрэлдэхүүнд хамрагддаг байна. Нислэг үйлдвэр маань хилийн зэргийн 253-р ангид хилийн нисэх хэсгээр
нислэг үйлдвэрлэл явагдаж байгаа. Тусаа үргийн нислэгтээ болохоор бид нэр хилийн анги застав, төрийн хэрэг үүрэгч гүйцэтгэж байгууллагуудын захиалгын нислэгт явж байгаа. Би нисэх багийн даргаар миний бий байгаа. 2 дугаар нисэгч маань болохоор ахлах нислэгч Аргал Баяр 2 дугаар нисэгч үүрэг гүйцэтгэж явж байгаа. Нисгэсийн бүрэлдэхүүнээр болохоор одоо юм байдлаар инженер техникийн бүрэлдэхүүн нисгэгч нар operation буюу одоо нислэгийг отоор бичиг баримт дараагийн захиалагч компанитай холбоох авирцсан байдлаар нислэгийн бичиг баримтыг бэлдээг operation гэсэн ийм бүрэлдэхүүнээр ажиллаж байгаа. Автотехникийн албаны жолоочнаар олон мянган километрийг эмхэрдэн хилийн хэсэгт үүрэг гүйцэтгэхээс гадна дээд хэмжээний айлчлалын үйлчилгээнд явдгаараа онцлогтой. Тус албаны хамт олон он гарсаар хилийн хэсэгт давхарцсан тоогоор 128 автомашин 460 мянган орчим километр үүрэг гүйцэтгэж, суудлын нэгдсэн засварын алба суурин байдлаар автомашинуудад их засвар хийж, хөдөлгөөнт засвараар хилийн зэргийн 4 ангийн 22 нэгж техникийг засварлан хилийн зэргийн анги салбаруудад хүлээлгэн өгсөн байна. За манай албаны жигүүр гэх юм бол техникийн бэлэн байдлыг тасралтгүй зохион байгуулж хил хамгаалах байгууллагын томилтоор гарч байгаа бүлгийг томилогдсон газар нь төргийн шуурхаа аюулгүйгээр хөргөж үйлчлэх зорилт байгаа. Ингийн тулд бид техникийн үзлэг шалгалтыг тогтмол явуулж эвдрэл гэмтлийг шуурхаа засварлаж ажиллаж байгаа. Өдөр тутмын хөдөлгөөнд оролцож байгаа 41 техник бол техникийн одоо засвар үйлчлэгийг хариуцахаас гадна хил хамгаалах байгууллагын хилийн ангиудын суудлын автомашины одоо ангиддаа болон ангиддаа татан авч төвлөрүүлэн засах тухайн ангийн байрлалд хөдөлгөөн журмаар очиж одоо техник нэгж техникүүдийг одоо засвар үйлчлэгийг хийдэг гэдгээр онцлогтой байгаа. Манай жолооч техникч нарт болохоор сар тутам үйлчлэгийн соёлын стандарт гэх хичээл сургалт ордог. Тэрнээс гадна жолооны сургууль болон хил хамгаалах байгууллагын автошалгах албатай хамтраад замын хөдөлгөөний дүрэм замын хөдөлгөөнд оролцох үеийн аюулгүй ажиллагааны талаар хичээл сургалтыг тогтмол явуулж ажилладаг. Ингэснээр жолооч техникчдийн одоо ур чадвар, соёл, үйлчлэгээний стандарт тогтмол дээшилж явж байгаа. Өрн талааны удирал дуусч намрын сэрв арахта зэрэгцэн хилийн зэргийн тэг 253 дугаар ангийн хамт олныг өвлжилтийн бэлтгэл ажил болон тогтцолт засварын ажлууд шил даран хүлээж байгаа юм. Ингээд тус ангийн хамт олондоо ажлын өндөр амжилт хүсэж сүлт цааны дэрэгдээс нэвтрүүлэг өндөрлөж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.